За 4.9 мл унсны дараа мл мл унсны дараа хоол идэж байна. Уртлын үр. Ши уртлын. Уртлын үр. Ой, хэрлээ. Эсвэл 1000 бэрийг давж ирлээ. Бэр гэж юу вэ? Оо. Ой, бэр гэж юу вэ? Магад хэлний төлөөс хатгах та. За, ингээд утгатай ирд юм байна. Энэ цашин нэг ашиглаад. Энэ цашин нэг ашиглаад. Гол алтаа цугаа. Үгүй юм. Хатмаа. Тэсого бэнэтэ. Бэчгара ирэх юм байна. За, сахна на на. Yay! За уурцсан хэсэн үү? Зяа ингээд нэг модлцсан байт юм аа. Биш эсвэл нэг уурлаасан байт юм аа. За санди. Санди яа. Баруун гараа өгөөч. Okay, today I am going to introduce you guys how to ride bike for all day long.